хамгийн том хөтөлбөр улсын нийлэг бүтэн Монгол хөтөлбөр бас тодорхой хэмжээнд амжилттай хэрэгжсэн гэж үзэж байгаа. Тэгээ энэ талаар өнөөдөр Чинбүрэн гишүүн асуулга тавьсан байна. Тэгэхээр Арангай аймагт нийлэг бүтэн Монгол хөтөлбөр, элэгний эмгэггүй Арангай хөтөлбөр бол хамгийн амжилттай хэрэгжсэн гэж бид үзэж байгаа. Глис Сайнс компанитай хамтраад элэгний цэ вирустэй хүмүүстэй тэр харвооны эмийг үн төлбөргүйгээр бас эмчилгээнд оруулж бас тодорхой үр дүнгууд гарсан. За одоо 20-24 онд бидний зорилт бас Арангай аймагт хавдрын аюулгүй Арангай хөтөлбөр хэрэгжүүлэх гээд хавдрын эрт илрүүлгийн төвөө ашиглалтанд оруулсан. За эрүүл мэндийн яам, эрүүл мэндийн сайд бас энийг дэмжиж тоног төхөөрөмж, за энэ тодорхой хөрөнгө санхүүгийн асуудлуудыг шийдсэнд бас Арангайчуудынхаа өмнөөс талархаж байна. Одоо улс орны хэмжээнд ингээд ярихаар аймаг болгонд энэ хавдрын эрт илрүүлгийн төвүүд, хавдрын одоо тодорхой тэр илрүүлдэг, эмчилдэг тэр тоног төхөөрөмж, эмчилгээ сувилгааны тэр нөөц боломж, энэ болгоныг нь цогцоор нь шийдэх асуудал хүлээгдэж байна гэж хараад байгаа юм л да. Одоо жишээлхэд Арангай аймгийн жишээгээр хэлэхэд хавдрын эрт илрүүлгийн төв бэлэн болчлоо. За тодорхой хүмүүсээ сургаад ирчлээ, дэмжлэгийн төвүүд байгуулчлаа. Одоо ингээ инээс цаашаа жишээлхэд Арангай аймаг. За тэгээ улс орны хэмжээнд хавдрын одоо эсрэг өрчсөн сэргийлэх, за илрүүлэх, эмчлэх, за тэгээ дээр нь одоо эмчилгээний дараах одоо ямар төрлийн арга хэмжээнүүд байдгийг зохицоор энэ болгон дээр нь ингээ тодорхой төсөв санхүүгийн асуудлууд ямархуу байгаа юм бэ? Одоо бас нэлээд хүндрэлтэй ковид цар тахлын хүндрэлтэй нөхцөл байдлаа бас ард нь гарлаа гэж бид үзэж байгаа. Эрүүл мэндийн салбарын төсөв хөрөнгө оруулалтын ихэнхийг нь сүүлийн 2 жил энэ цар тахалтай тэмцэх ажил зарцуулсан. Одоо энэ нэг энэ хавдартай холбоотой энэ асуудал руугаа бас нэлээд хөрөнгө оруулалтынхаа юмыг ч гэсэн энэ бодлого үйл ажиллагаа энэ эмнэлгийн тусламж үйлчилгээнийхаа юмыг ч гэсэн энэ рүүгээ чиглүүлэх тал руу та бүхэн одоо юу бодож байна? Ямархуу төлөвлөлт байна? Тэгэхгүй бол одоо манай аймгийн жишээгээр гэхэд одоо байшин барилга нь бэлэн болоо, жил болж иж өнгөрсөн жил нээлттэй хийсэн. Одоо ингээ бас юм сайн жигдэрч өгөхгүй л байна. Тэгэхээр одоо энэ эрүүл мэндийн даатгалын сантай хамааралгүй хэсэг нь ямархуу юмнууд байгаа даа. Юун дээрээ гацсан саад чинь яг улсын хэмжээнд ийм төвүүд байгуулахад одоо ямархуу шатараатай ажлууд хийгдэж ийн гэсэн. Энийн дээр нэг тодруулга мэдээлэл авъя. За 81 сэрэж үйнх болцоо тавилаа. За Баатар үлэг гишүүний асуултанд хариулъя. За бид нэр ковидтой 2 жил гарын хугацаанд эрүүл мэндийн салбар ажилласан ч гэсэн үнийн хажуугаар бас тодорхой хөрөнгө оруулалтуудыг шийдэе явсан. За 21 оны 6 сарын төсвийн тодтгол бол цэвэр эрүүл мэндийн салбарт 238 тэрбум бол шийдэгдсэн. За үүнээс 110 тэрбумыг бол бидний цэвэр энэ одоо ялангуй орон нутгуудын эмнэлгийн чадварыг нэмэгдүүлэх, тоног төхөөрөмжийг сайжруулах энэ худалдаа авалтанд бол зориулж, за энэний хүрээнд бид нар бас энэ хил гайл хаалттай ч гэсэн тоног төхөөрөмжүүд маань орж ирж, өнөөдрийн байдлаар бид нар 19 аймагт энэ эрт илрүүлэг, эрүүл мэндийн дэмжих төвийг байгуулж байгаа нь өөрөө энэ хавдрын эрт илрүүлгэнд давхар хийгдэж явж байгаа ажил гэсэн. Одоо ялангуяа хавдрын эрт илрүүлгийн онцлогооны төв барьлаа гэсэн тэнцээ байдаг тоног төхөөрөмж бол яг энэ дэмжих төв дотор байдаг тоног төхөөрөмжтэй яг адилхан гэсэн. Тийм учраас бид нар энэ ялангуяа онцлох эрт илрүүлэх чиглэлд нь бол энэ ажлыг бол ихний ээлжинд хийсэн. Замун дээрээс нь бүсийн онцлогоо эмчилгээний төвүүдээр бас энэ судсан дотоох эмчилгээнд хэрэгэл шаардлагатай өндөр тоног өртөгтэй тоног төхөөрөмж буюу ангиографи аппарат. Энэ маань ялангуяа одоо элэгний хавдар, бөөрийн хавдар, одоо бусад зарим нэр төрлийн хавдрууд дээр бол энэ имчилгээ онцлогоор юу чадварчлах зорилгоор нэмэгдсэн. За мөн дээрээс нь одоо бөөр шээсний замын өвчлөлийг орон нутгад имчилдэг болох зорилгоор 15 аймагт бид нар энэ тоног төхөөрөмжийг суурлуулж, хүний нөөцтөнд бэлдэж, эхнээсээ ашиглалтанд орж одоо ард иргэддээ имчилгээ үйлчлэгийг үзүүлж байна. За одоо бид нар хамгийн гол нь одоо эрт илрүүлж байна. Эрт илрүүлснээрээ бас ялангуяа энэ 3-4 дугаар шатанд онцлогддог байдлыг бол бид тодорхой хувьцаанд. За дээрэс нь элэг бүтэн Монгол хэрэгжснээр эрт илрүүлэн хожуу үедээ онцлогддог байсныг биднес 4% болгож 4%-аар бууруулсан. Энэ бас тодорхой үр дүнгууд гарч ийн гэж үзэж байгаа. За дээрэс нь биднес ялангуяа энэ нийт эрүүл мэндийн чиглэлээр боловсрал олгох
энэ эрүүл амьдрах хэв маягийг хэвшүүлэх энэ эрүүл мэндийн боловсрол олох чиглэл рүү илүү далаацтай ажлуудыг хийхээр төлөвлөөд эхнээсээ хийгдээ явж байна. За мөн дэж одоо бид нэр ирэх он энэ жилийн намар хэрвээ одоо хаврын чуулганаар дархлаажуулалтын хуулийн нэмэлт өөрчлөлт оруулах юм аа батлагдвал биднес намраа цэглэх нь бас энэ маань үзүүний урт хавдраас урт хугацаанд бид сэргийлэх одоо энэ вакцинжуулалтын ажлуудыг эхлүүлэхээр ингээд гэрээ хэлцэрүүдэд хийх шатндаа орж эхэлсэн байгаа. Тэгэхээр ялангуяа одоо биднес энэ эртэлрүүлэх одоо энэ эрүүл амьдралын хэм маяг хөвшүүлэх эрүүл мэндийн боловсрол олох чиглэл рүү илүү ажлууд хийгдэж явж байгаа. За энэ зориулж одоо манай эрүүл мэндийн яамн дээр дэмжих сан гэж байдаг. Энэ цангаас биднес бас энэ сурчлах нөлөөллийн ажлуудыг хийхэд зориулж энэ санхүүжилтийг бас тодорхой хэмжээгээр гаргаж явдаг. Тийм учраас одоо биднес энэ нийт эрүүл мэндийн боловсрол олох чиглэл бол илүү ажлуудыг хийж байна. За мөн дээрэс нь манай эрүүл мэндийн салбар бус салбараас бас нэг онцлог 21 оны 3 сараас эхлэн бол гүйцэтгэлээр санхүүждэг болсон байгаа. Энэ чиглэлийн ажлууд бол илүү гүйцэтгэлийг санхүүждэг болсноор орон нутгад маань энэ ялангуяа тусламж үйлчлэгийг өөр завд Улаанбаатар руу явуулахгүй тэнцэнэ үзүүлснээр төвлөрөл бас буурна. За тэнцэнэ үзүүлэх тусламж үйлчлэгийн чанар хүртээмжийг сайжруулж ингэж давуу талууд гарч байгаа гэж. За энэ нь Улаанбаатар хөлөг гүшүүн тодруулжсан. За баярлалаа. Тэгэхээр энэ нөгөө илэгний дэвирустэй хүмүүсийн эмчилгээний тэр эмийг улсын бүртгэл доктор үнчин эмийн бүртгэлчлүү тийм ээ нэг дэвирустэй бас хүмүүс холбоо байгуулсан. Тэгээд тодорхой санал хүсэлтүүд гаргаад Чинбүрэн гишүүн бид нартай бас уулзж ирсэн. Тэгээд тэр нэг өндөр технологийн юм гарсан эмчилгээний үр дүнтэй байгаа тэрийг бас Монголд оруулж ирэх боломж нөхцөлийг бүрдүүлэхгүй бол болохгүй байна гэдэг асуудлыг тавьжсэн тухай үед өнгөрсөн жил шиг санагдаж байна. Энэ асуудал ямар шатанд явна? Дэвирустэй хүмүүс чинь бол бас нэлээд олон тоогоор байгаа шаналж байгаа эмчилгээ нь бас нэлээд хүндрэлтэй удаан эмчилэгддэг ийм нэлээд зовлонтой юм байгаа даа шүү дээ. Тэгэхээр энэ дээр та бүхний яг хийсэн эмийн бүртгэсэн үү, орж ирсэн үү, нөгөө эмийг нь оруулж ирэх тэр зөв орчин ямар хуу байгаа вэ гэдэг дээр нэг тодруулга өгөөч. За 81 сэрэж үйлх бол зайд. За бид нэр дэвирусийн эмэн дээр энэ хэп глютекс гэдэг эмийг үнчин эмийн чагсаалтанд бол бүртгэсэн байгаа. Ингэснээр одоо манай улсад одоо импортлж орж ирэх иргэцэн орчныг бид бүрдүүлсэн гэсэн үг. За энэ эмийн маань бас нэг сарын хэрэглээ бас нэлээ өндөр өртөгтэй юм байлээ. Одоо Германд нэг сарын эмчилгээ нь 10,000 евро. За одоо бас үр дүндээ байгаа ч гэсэн бас цаашд энэ судалгааны ажлууд бас нэлээ хийгдэж байгаа юм байна. За тэгэхээр бид нэг цаа энэ Glycise компани төлөөллөлтөд бас энэ өнгөрсөн хугацаанд хэд хэд уулзалтуудыг хийсэн. Ялангуяа хөнгөлтөө нөхцлөөр Монгол улсад оруулж ирэх нь хилцүүлгийг бас хийгээ явж байгаа. За мэдээж одоо энэ ямар нэгэн тохиолдолд хүрэх юм бол биднес бас энийг оруулж ирэх юм боломж болцоо бүрдэнэ. За дээрэс нь Америк нэгдсэн улсын энэ хүнс ийм агентлагт одоо нэг бүртгүүлэхээр хүсэлтэ өгсөн байгаа юм байна компани. За энэ оны 7 сард бас энэ зөвшөөрөл гарна гэсэн юм хүлээгдэлтийн байдалтай байгаа юм байна. За одоо Батманы мөгийн бат эрдэнэ гэшүү.